Шинэ өдрийн мэнд хүргье. Ирэх 5 жилийн үндсэн чиглэлийг оруулж ирэхдээ бодлогын тэргүүлэх 8 чиглэлийг тусгасан байна. За, үндсэн тэргүүлэх энэ 8 чиглэл дотроо хүний хөгжил, тэр дундаа боловсрол, эрүүл мэндийн шинжил, хөдөлмөрийн бүтээмж, Монгол хүний хөдөлмөрийн үнэлэмжийн асуудлыг оруулж ирсэн сайшаалтай санагдаж байна. За, тэгээд маш тодорхой 4 асуулт асууна. Бүрэн тодорхой хариулж өгөөрэй гэдгийг хүсье. За, нэгдүгээрт нь боловсрол зориулдаг улсын төсвийн санхүүжилтийг тодорхой босготой болгох зайлшгүй шаардлага байгаа нь багш ажилчдын одоо тэмцэл шаардлагаас бол маш тодорхой харагдаж байна. Тийм учраас энэ ирэх 5 жилд боловсрол зарцуулдаг улсын төсвийн санхүүжилтийг дотоодын нийт бүтээгдэхүүний 6, төсвийн зардлын 20%-аас багагүй хэмжээнд одоо оруулах боломж байна уу? Манай улсын засгийн газар олон улсын өмнө үүрэг хүлээж Инчоны тунхаглалд гарын үсэг зурсан ийм юу байгаа шүү дээ, 2015 онд. Өнөөдөр 10 жил өнгөрчөөд байхад энэ хэрэгжээгүй байна. 30 онд одоо энэ Инчоны гэрээг одоо юу яаш штэ, дүгнэн. Тэгэхээр энэ дээр бол манай засгийн газар зайлшгүй энэ асуудал дээр онцгой ач холбогдол өгөх хэрэгтэй байгаа шүү гэдгийг бас анхааруулж хэлье, бас асууя. За, хоёрдугаарт бол боловсролын салбарын төсвийн шинжилгээний үр дүнд 2022 оноос гүйцэтгэл үр дүнгийн санхүүжилт рүү шилжсэн. Өөрөөр хэлбэл, цэцэрлэг ерөнхий боловсролын сургууль, мэргэжлийн боловсролын сургуулийн нэг сурагчид ногдох хувьс зардлын хэмжээгээр илэрхийлэгддэг. Өнөөдөр одоо нэг сурагчид оногдох хувьсах зардал маань 400 доллар байгаа. Тэгэхээр энийг бас 1000 доллартай тэнцвүүлэх ийм арга хэмжээг авах уу энэ 5 жилийн төлөвлөгөөндөө? За, гуравдугаарт боловсролын салбар боловсон хүчний хомсдолд орсныг бол бүгдээрээ мэдж байгаа. Энэ яагаад боловсон хүчний хомсдолд ороод байгаа нь бол үнэхээр тодорхой биш шүү дээ. Багшийн цалин ус нийгмийн баталгаа. Тэгээ ирэх 5 жилд багш ажилчдын үндсэн цалин хэдэн төгрөгт хүрэхээр төлөвлөж байгаа вэ? Мөн одоо багш ажилчдад өөр ямар нийгмийн баталгаагаар хангах ийм төлөвлөгөө байгаа вэ гэдгийг бас асуумаар байна. Энэ 5 жилийн төлөвлөгөөн дотор. За, дөрөвдүгээрт ирэх хичээлийн жилээс ерөнхий боловсролын сургуулийн сургалтын хөтөлбөр шинэчлэгдэнэ. Үндсэндээ дунд ахлах ангийн сурагчид маш олон хичээл үзэж судалж байдаг ч байдаг нийгмийн шүүмжилд бол өртдгөө. За, ингээд дунд ангийн сурагчид бол 7 хоногт 18 хичээл заавал судална гэдээ үзэж байгаа. Тэгэхээр энэ үүнийг одоо бодиттой бууруулах ямар шинэчлэлийг төлөвлөж байгаа вэ гэдгийг бас асууя. 4 асуулт асууж байгаа шүү би. За, боловсролын сайд, учрал сайд, сангийн ерөнхий сайд. За. Ерөнхий сайд хариулах. Зандаш дээр ерөнхий сайд хариулъя. За, мөнгөтэй гишүүний асуултанд хариулъя. За, хүний хөгжил бол хамгийн том мега төсөл байна гэсэн боловсрол зарцуулдаг 1 төгрөг ирээдүйн одоо 28 төгрөгтэй тэнцдэг. Энэ манай хөгжлийн хамгийн гол тулгуур салбар бол боловсролын салбар мөн. Одоогийн байдлаар боловсролын салбарт зарцуулж байгаа зардал дотоодын нийт бүтээгдэхүүний 5.2%, за төсвийн зарлагын 16.4%-ийг эзэлдэг. За, бусад улстай ингээ олон улсад хүлээн зөвшөөрөөд бид нар тунхаглалт нэгтждэг. Харьцуулах нэг зүйлд бол Монгол улс бол хүүхд залуучуудын ороо. Одоо сая 145 мянган хүүхэд сургууль суралцж байна. 3-ны 1 нь суманд, за ер нь 60% нь одоо Улаанбаатар суралцж байна. Тэгтэл багш нарын 3-ны 1 нь Улаанбаатарт ажиллаж байна. Гэх мэтлийн суралцсан хувьсгал хийх шаардлага. Одоо ЮНЕСКО-гийн сая баталсан боловсролын салбарт хийх өөрчлөлт шинэчлэлт бол энэ 21-р зуун технологийн үед суралцсан хувьсгал teaching гэдэг хандлагаас learning буюу суралцах руу, заахаа суралцах руу шилжсэн том хувьсгал хийж байгаа. Ийм учраас багш эрдэм мэдлэгийг өөрийнхөө эрдэм мэдлэгийн далаагаас хүүхдүүдэд зөөдөг биш. Хүүхдүүд эрдэм мэдлэгийн далаа руу багш хөтөлж хөтөч болж тэндээс хүүхдүүд одоо цар хэмжээгээр хүртдэг. Энэ шин суралцсан хувьсгал бол боловсролын салбарын зардлыг үр ашигтай болгох, энэ багш нарын цалин хөлсийг нэмэгдүүлэх том өөрчлөлт шинэчлэлт болно. Бид хөтөлбөрт суралцсан хувьсгал хийхээр одоо төлөвлөж байна. Манай 26 онд одоо 5.3 их найдын зардал төсөвлснөөс ер нь бид 93 353 мянган багш ажилчид оронтой байгаа. Эний бараг тийм хагас нь ажилчид боловсролын салбарын ажилтан ажиллагсад, тийм хагас нь багш нар байгаа. Багш нарын хүрэлцээ муу байгаа, таны хэлж байгаа зөв, 7 мянган багшийн оронтой дутуу өнтер гэсэн тооцоо судалгаанууд байна. Ийм учраас Энэ зохиц реформыг хийх замаар боловсролын салбарын үр ашгийг сайжруулах замаар бид одоо ойрын хугацаанд 27 8 оноос багш нарын цалин 3.5 саяд хүргэх талаар одоо бас ажиллаж байгаа. Тэр талаар таны санаачилсан бас хуулийн төсөл дээр бас багш нарын нийгмийн асуудлыг шийдэх тодорхой санаачлагуудыг бас бид дэмжиж энэ хуулийн төсөлд хамтарч ажиллая гэж байгаа. Энэ асуудал ч гэсэн энэ хөтөлбөр туссан байгаа. Тийм учраас ер нь энэ боловсролын салбар дээр зохиц реформ их тэ уялдаж багш нарын цалин хөлсийг үр ашгийг нэмэгдүүлэх шаардлагатай. А яг үндсэндээ манайх шиг ингэж олон хүүхэдтэй харьцангуй одоо Аз дэлхийн хэмжээнд манайх хүн амын 3-ны 1 нь хүүхэд тийм улс баг. Ягаад гэвэл нөгөө Алтан хаагаас хойш төрөлтийн хэмжээ нэмэгдсээр байгаа дэлхийн түвшнээсээ манай одоо боловсролын салбарын ачаалал хичнээн сургууль шинээр барих шаардлагатай болж байна. Тэрний дагаад багшийн оронтой хэрэгцээ яаж нэмэгдэж байна. Энэ бол нэг талаасаа төсвийн ачааллыг нэмэгдүүлж байгаа боловч ирээдүйдээ маш сайн төрөлт нэмэгдэж. За Наранбаяр сайд хариулах уу? Наранбаяр сайд. За баярлалаа. Тэгэхээр энэ ч үний тунхаглал